За өчигдрийн чуулганы хуралдаар хэлсэн үгээ бас сануулъя гэж бодож байна. Ардын нам энэ 60 гэдэг тооноос ерөөсөө салахгүй нэ. 60 тэрбум гэж нэг хэсэг хэрэгжсэн. Тэрнтэй адилхан яг өнөөдрийн байдлаар аймаг, дүүрэг, нийслэлийн төвшөнд нийтдээ 60 хүн одоо хилцээний даргын болон бусад төрийн албыг ашиж байгаа. Яг тэр хүмүүстэй зориулж энэ хуулийг гаргалаа гэж ойлгож болно. За ер нь бол Ховд аймгийн жишээгээр яриад үзэхэд бол нийтдээ аймаг бол 41 төлөөлөгчтэй, ардын нам 24-оор ялсан байгаа. Тэгэхээр эндээс 12-ыг нь шууд одоо хилцээний даргын албан тушаалуудаар тавина гэсэн үг л дээ. Үлдсэн 12-ыг нь яах вэ гэхээр төрийн өмчийн одоо аззаа ч юм уу, ус сувгийн ч юм уу, альсвал одоо хот тогтчлтын компани ч юм уу тэдний захирлаар тавиад ингээд амыг хаач гэсэн үг. Тэгэл ер нь тэр засаг дарга дураараа дөрөх тэр боломжийг нь хааж өгч байна л гэсэн үг. Гаргаж өгч байна л гэсэн үг. Тэгэхээр ер нь бол энэ иргэдийн урлын төлөөлөгч бол аймгийн төсвийг баталдаг хүмүүс. Хэрвээ энэ одоо төсвийг баталдаг хүмүүс нэг талаараа төсөв батлан, нөгөө талаараа тэр төсвөө яаж зарцуулсан талаар хяндаг ийм л одоо чухал үүрэгтэй хүмүүс л дээ. Тэгэхээр энэ хүмүүс өөрийнхөө томилогдсон тэр хилцс албад руугаа аймгийн төсвийг хойрлуулж авчаад дураараа дөрөх тэр боломжийг лоббидж бий болгоно гэсэн үг л дээ. Тэгээ буцаага тэрнийгээ одоо хянах болохоор нөгөө хэдтэйгээ нийлээ хянчдаг. Тэгээ асуудал үүсэхгүй ингээд явах тийм боломжийг одоо нээж өгч гэнэ гэсэн үг. Ер нь бол энэ хуулийг оруулж ирж байгаа нь бол энэ ардын нам үнэхээр одоо эв нэгдэлгүй хоорондын зөрчилтөө энэ дээр одоо 32-33-аар хуваагдсан энэ байдлаа орон нутагт хамгаалагч хийж байна. Баялгийн аймаг саяхан танаа намынхан дотроо хагарч засаг дарга огцруулсан. Одоо тэр очны олон аймагт ийм асуудлууд байгаа. Танаа чин зөргөө танаа өөр ангаач тийм байгаа. Тэр хүмүүсээ огцруулж байгаа тэр хүмүүсээ хилцээний даргын албан тушаалд томилж жагаад амыг хааж байгаа тэр засаг дарга үлдэх тэр боломжийг энэ хуулиар олгож байгаа. Ийм бузар юм хийж байгаа. Өөрөөр хэлбэл та нар тэр төлөөлөгчийг хахуулдан авах замаар тэр аймгийн засаг дарга, сумын засаг дарга үлдээх одоо тэр боломжийг л гаргаж өгч байгаа энэ хуулиар. Тийм учраас ардчилсан нам энийг эсэргүүцээд байгаа. Энэ хууль эх оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ. Магадгүй 20 онд ардчилсан нам ялна. Тэгэхэд бид нар ийм хачин ийм хуулийг чинь хэрэгжүүлээд явахгүй. Энийг дахиад бид нар хүчингү болгоно. Ер нь төрийн тогтвортой мэрэт зарчмыг өгөө болгосон ийм одоо хуулийг оруулж ирж энэ одоо их хурлыг ийм алтан цагийг одоо өнгөрүүлж байгаад их харамсаж байна. Тийм учраас энэ хуулийн төслөө эргүүлж татаж яваа гэдэг шаардлагыг ардчилсан намаас тавиад байгаа.